Өнгөрсөн агсаа өдөр Архангай аймгийн Цэгэр суманд 4 хүн ууланд гарч байгаад уцаар ярих гэж явснаас 2 нь аянган цохиулж насоржээ. Муу Ус аймагт малаа ялгаад гадаа сууж байсан 3 хүүхэд аянган өртөж, 2 хүүхэд газар дээрээ насарсан харамсалтай арга гарсан талаар онцгой байдлын ерөнхий газраас мэдээлсэн. Сүүлийн 3 жил Аадар хурдтанцны хэмжээ нэмэгдэж байгаатай холбоотой аянга цахилгааны давтамж нэмэгдэх болжээ. Ерөнхийдөө бол 1961-ээс 90 оны бол энэ олон жилийн бол дундч гэж авч үзтгэлтэй. Ингээ олон жилийн 30 жилийн дундчшар бол аваад л судлаад үзэхэд аян цахилгаантай бол өдрийн тоо бол ялангуяа энэ ойд хээрийн бүс нутгаар бол нэг 15-аас 20 өдөр, за Хангай гэдэг энэ уулархо бүс нутгаар нэг 25-аас дээш өдөр бол ажиглагддаг байсан. За энэтэй харьцуулахад бол сүүлийн жилүүдэд бол тавтамж бол нэмэгдчихсэн бол хандлага бол ажиглагдчихээн. Хэрэв автомашинаар явж байх үед дуу цахилгаантай бороо орсон тохиолдолд автомашина замаас гарган хөдөлгүүрийг нунтрааж ямар нэгэн металлын дангид хөрөхгүй шуурга намжтал хүлээхийг зөвлөж байна. Мөн биеэрээ газарт бага хэсгээр хүрэлцэж аль болох доош тонгосноор цахилгаан цохиулах эрсдлээс энгийнээр сэргийлэх боломжтой гэдгийг албаны хэлж байлаа. Дандаа энэ аян цахилгаан чинь дангаараа явдгоо, дандаа Аадар хурд үндэстэй явж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын үед бол бид нар бол Аадар хурд үндэсээ бол мэдээлэх боломж байж байгаа. Яг тэр зэрэг Улаанбаатар хотод бол Монгол улсын хэмжээнд байгаа ганц Ардаар станц үүдэг. Ардаар станц маань өөрөө 150 км дотор бол үйлчлэх маасыг хэмжиждэг учраас үйлний маас хаана байх вэ? Тэнд бол аян цахилгаан цахих Аадар хурд үндэсээ орох бол нөхцөл бүрдэж шүү гэдэг талаас болоод сэрэмжлүүлгийг бид нар бол өөхөдөх бол боломжтой. Бусад бол газар нутгийн хувьд өнөөдөр л боломж байхгүй байна. 8-р сарын цагаараа урьдчилсан мэдээллээр цаашид дуу цахилгаантай Аадар бороо орох магадaltaй байгаа. Тиймээс иргэд болцшгүй эрслээ сэргийлж өөрсдийгөө бэлэн байдлыг хангах шаардлагатай гэдгийг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байлаа.